Дүү гал баяртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж ах чалбаа эгч Бадам цэцэг наруулан дэдний гэр бүлээс гэсэн хүндэтгэд дэлгэснийг цэриулэн уламжил хар дөрвөн залгаж байна. Байна уу? Байна. Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Оо сайхан. За гал баяр мөн үү? Мөн бай. За гал баяртай өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр оршилон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг танд юуны минь хүргье. За баярлалаа. За гинтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За эрхэм сайхан дүүдээ дүүрэн бэлэгтэй төвшин сайхан энэл хорвоогийн жаргал хэрүүлд өрөн өдрөөр хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Мөн хүсийн оршилонгийн мөч бүхнийг хожиж яваараа мөрөөдөл хүслийн биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваараа сансанда хур сарвааснаа гатгаж сар нарны хорвоогийн сайн сайхан бүхнийг хүртэн мадарч бүтээн гэсэн нэгэн хүслээрэн бүхий л амьдралан гэрэл түүлэн мандаж болгоно гэсэн гээгэн сэтгэлэрэн босгон өндөр амжилт руу тэмүүлэн залгиж явахын дэлгэр өрөөлийг дүүдээ дүүгийнхэн амьдрал гэрвэл хайртай бүхэн дүндэтгэн өрөөн хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү, хүндэтгэж бахархаж явдаг шүү гэж хүндэтгэсэн ах жалбаа эгч Бадам цэцэг нар болон гэр бүлээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. За тэгээд энэ торгол мөчөө маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та ах эгч хоёртоо гэр бүлдэн зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг нь мөчөд сонсъё. Аа их чавьдаа баярлалаа. Гэр бүлд нь эрүүлийн аз жаргалыг хүсье. Эрүүл байгаарай гэж хүсье та. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун заслыг дүүдмэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уцаас хадгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсороо та. За дүүгийн минь өссөн би нэрүүл. Эрхэлсэн ажилдаа манлайлж, асаа сахалынхан дүүл бадамлан дүрэлзэж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж салгиж байхын дэлгэр дүүрэн өрөөлийг дүүдэн өргөн дэвшүүлэн өрөө мэндчилье. Төрсөн өдрийн баярын минь. Миний хорвоод мэндэлсэн өдөр Үлгэрийн цэнхэр очлон ирсэн энэ өдөр Наач бай, амарч бай, бид бүгдээр адилхан. Бид нэгэн үе төрч дүр тулан уулзжээ. Өнөөдөр чи ертөнцид мэндэлсэн өдөр. Өөрийн шаргал наран чамайг өгцөн өдөр тийм ээ. Тандгч бай, тандгч бай бид бүгдээрээ. Ганцхан чамд сайн сайхныг хүсэж байна. Ариухан дуулалыг бэлэгдэж улаасарнаа бэлэглэе. Үнэн чарыг бэлэгдэж үрдийн жаргалыг бид өрөөе. Чиний минь төрсөн өдөр бидний баярын өдөр. Сарын энэ өдөр Найз чиний төрсөн өдөр тийм ээ. Энэ жилийн нэгэн өдөр чи бидний баярын өдөр. Өнөөдөр ээжитэн баярын өдөр. Хүлээж тогтож гараар угсаан тэр өдөр. Найзч бай, амарч бай, бид бүгд адилхан. Бид нэгэн үе төрч нүүр тулан уулзъя. Я я. Орсон дундаа нэрийг чинь харсан. Автан чамд аз жаргалыг хүсэж байна. Таньдагч байна, таньдаг гэж бай бид бүгдээрээ. Ганцхан чамдаа сайн сайхныг бид хүсэж байна. Антөхөд бид Холын шууд ирэх цагаар хөлслийн насад зэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зямд өөрийгөө хөргөж хонгорхон дүүмэн чирсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэвчээр туссан наран бэлээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг дассан гэрэлтэй дүүмэн бэлээ. Аргадаж хайралдан зангаан эгч ахын бэлүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу дэвчээний аяыг нолуулах гэсэн юм шүү. Чамайг тэврэх наран чиний эгч ахын сэтгэл юм шүү. Хорвоод хоцгүй дүүдээ. Хорвоод ирсэн баяр төдөр дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай лөө. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайн сайхныг хүсье. Yeah! Буцаа! Энэ сарын энэ өдөр найз чиний төрсөн өдөр тийм ээ. Энэ жилийн нэгэн өдөр Чи бидний баярын өдөр, баярын өдөр. Энэ сарын энэ өдөр найз чиний төрсөн өдөр, тийм ээ, энэ жилийн өдөр. Чи бидний баярын өдөр, найз чиний төрсөн өдөр, тийм ээ, чи бидний баярын өдөр. За, тэгээд дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаараа танд болон таны гэр бүл амьдрал ажил үйлсд энэ ертөнцид байж бол хамаг л дэлгэр дэгш дүүрэн бүхний гэрэн хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг дүүдээ хүндэтгэн дээлэн зэрүүлсэн дүүрэн сэтгэл тэгж ахтан болон гэр бүл амьдралд нь дүүрэн баяртай төвшин сайхан бүхний дээдийг гэрэн хүндэтгэн хүсье.